мэдэрлэж байна. Уг нэрмдэх социалист Вьетнам улс тусгаар тогтносны 77 жил энэ тохиож байна. Манай улс тус улстай дипломат харилцаа тогтоогоод 68 жил болж байна. Анхурын ясар хүндэтгэлийн арга хэмжээг өнөөдөр зохион байгууллаа. За хоёр тал хамтын ажиллагаагаа бэхжүүлэх талаар мөн салцлаа. 1945 онд тусгаар тогтнолоо зарласан бүгд найрамдах социалист Вьетнам улс өдгөө эдийн засаг нийгмийн хөгжлөөрөө Азиа төдийгүй дэлхийд дээгүрт орохоор хүчрэх гүрэн болон хөгжжээ. Вьетнам Монгол хоёр улсын харилцаа жилээс жилд өргөжилд хилж өндөр түвшний айлчлал, яриа хэлцээний давтамж тогтмолжиж, улс төр аюулгүй байдал, батлан хамгаалах, худалдаа, эдийн засаг, хөдөө аж ахуй, соёл боловсрал болон бусад олон салбарт эрчимтэй хөгжиж байгааг арга хэмжээнд оролцогчид онцоллоо. Монгол улс энэ оны 2-р сар, Вьетнам улс 3-р сараас эхлэн цар тахалтай холбоотой бүх хорио зүйлээ зөвцснээс хойш хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг идэвхжүүлэх чиглэлээр маш олон ажлууд хийж байна. Үүний нэг нь Вьетнам Монголын бизнес эрхлэгчдийн форум юм. Монгол талаас давуу талтай бүтээгдэхүүн бол хуулуурхай, арьс шир, ноос нодор бүтээгдэхүүн, аялал жуулчлал, эмийн бүтээгдэхүүн. За Вьетнамын талаас хөдөө аж ахуй болон аялал жуулчлал, эмийн ургамлын гээд маш олон салбарын бизнес эрхлэгчдийг оролцуулсан томоохон арга хэмжээ бид амжилттай зохион байгуулсан. Монгол улсын засгийн газрын шин зэрэглэлийн бодлогыг Вьетнам улс дэмжиж ажиллах зорилгын үрэнд хоёр орны эдийн засгийн сэргийгэд нөлөөлөх томоохон ажлуудыг хийж байна. Эхний ээлжинд аялал жуулчлалын салбарыг Вьетнам Монголын хамтын ажиллагааны гол салбар гэж үзэн 2022 оны 10-р сарын 6-наас эхлэн Улаанбаатар, Ханой чиглэлд байнгын шууд нислэг үйлдэгэр болоод байна. Мөн хоёр улсын засгийн газар хоорондын маш чухал механизм болох шинжлэх ухаан, эдийн засаг, техникийн салбарын хамтын ажиллагааны 18-р удаагийн хурлааныг 9-р сард Улаанбаатар хотод зохион байгуулахар төлөвлөсөн. Энэ форумыг Монгол улсын хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд, Вьетнамын хөдөө аж ахуйн хөгжлийн сайдуудын удирдлагаар дагалдах байгууллагууд хамтран зохион байгуулахар бэлтгэл ажлууд идэвхтэй хийгдэж байна. Монгол улсын Вьетнамтай хийж байгаа худалдаа эргэлтийн хэмжээ АСЕАН-ы орнууд дундаа дээгүүрт эрэмблэгдэж, цаашдаа ч тогтвортой өснө нэмэгдэх хандлагатай байна. Мөн энэ онд Монгол-Вьетнамын гадаад хэргийн яамд хоорондын улс төрийн ээлжид 17-р зөвлөлтөх уулзалтыг Ханой хотноо зохион байгуулахар төлөвлөжээ.